оны 7-р сарын 5-ны өдөр улсын их хурал нэн яралтай гормоор өргөн мэдүүлсэн Монгол Улсын 1955 оны хилийн төмөр замын хилцээр болон гашин сухат ганц мод хил дамсан төмөр замын бүтээн байгуулалттай холбоотойгоор авах арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хил зүйлийг улсын их хурлын 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хилцэн шийдвэрлэж төслийг эцсийн хил зүйлд бэлтгүүлэхээр эзэн засгийн байнгын орон шилжүүлсэн. Байнгын ороо тус тогтоолын төслийг эцсийн хил зүйлд бэлтгэсэн тухай асуудлыг 2023 оны 7-р сарын 7-ны өдрийн уралдаанаараа хилцээд чуулганы нэгдсэн уралдааны анхны хил зүйлгээр санал хураад шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг тогтоолын төсөл нэг бүршин тусгаж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийлээ. Улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдааны анхны хил зүйлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг нэмж тусгасан эцсийн хуульбарын төсөл тогтоолын төслийг эцсийн хил зүйлд бэлтгэсэн талаарх байнгын орооны танилцуулгыг та бүхэнд өргүүлсэн. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 1955 оны хилийн төмөр замын хилцээр болон гашин сухат ганц мод хил дамансан төмөр замын бүтээн байгуулалт холбоотойгоор авах арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийг эцсийн хил зүйлд бэлтгэсэн талаарх эзэн засгийн байнгын орооны танилцуулгыг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг батлахыг та бүхэн сөсж байна. Баярлалаа. Загаан гишүүд